Айраг үнэрсэн цэнхэр талын адуун дандаа соргог байдаг. Өөж. Яа, энэ цэцгнээс шивэр үнэрт чинь. Хөөе, энэ юу үнэр вэ? Хөөх, эн чин байцаатай бингийн үнэр үү дээ? Оо. 1 2 1 2. Яста. Гизээ даахгүй. Гизээ даахгүй. Ой. Хүүх. Энэ чинь ямар балиар сэжиг лалрын үнэр вэ? Хаанаас ийм үнэр гараад байна вэ энэ чинь одоо? Хм? Очоод үзье. Хөөх. Хаана байгаа юм болоо? Ядж хагаад энэ ой дотор би л ганцаараа байцаатай бинд дуртай. Ганцаараа бүгдийг мэдчихье. Хаана байдаг вэ наа? Аа ёо ёо ядж хагаад хамар битэрсэн нөгөө түрүүний шивэртэй цэцгийг үнэрлээд. Йоо, ёо гиз гиз гиз. Ёо та 7 хоног баасангүй. Ёо ёо ёо. Ёо ёо ёо. За за яаж хөл дээрээ тогтно. Ой. Өө би чинь зүг чигээ мэддэггүй л. За ийшээ нэг яваатай. Хөөх. Хүү яасан дайчгүй байшин бэ. Юу вэ эн чинь түрээсний байр биш үү? Ядуул биш таахан. За яж байгаа энэ. Гэтэ би нэрээ зүгээр яаж иж байгаа нэг зодно гэж бодсон чинь энэ хоёр хаалга цоожлсон санаатай байсан та. Түлхүүрээ хаана хийсэн юм бол та. За нэг олоодох юм. Та нар ийм балиар өнөртэй нийсээ чинь шан хүртэй нэ. За энэ юу гэж вэ? Юу гэнэ? Өө пэцта. Бэлтгэлээс оргоо шаацсан. Би ч одоо нэгдүгээр ангид суугаагүй штэ. За баавга чи чинь туулаа зурам хоёртой юу хийх гэв? Одоо байдлаа бүр group sex хийдэг болоо юу те? Гүү гүү тийм юм баахгүй. Би зүгээр наад хоёр чинь нэг шанаа амсуулах гээд байгаа. Яа тэгэхээр би энэ балиар бингийн үнэрийг үнэртхийг хүсэхгүй байна. Эн чинь байцаатай би юм байна ойлгож байна уу? Чи энийг нэг уншаад та. Юу вэ? Чи чинь бичиг үсэг мэддэггүй юм уу? Чи одоо тэгвэл бичиг үсэг мэддэггүй л ингээд аригчин болох нь шүү дээ. Ваа ваа ваа. За за за. Пистач. Олон тайм шахаад ивэл дээр чи гараад нэг бөхсөж шүү. Алуу. Яах гээд байгаа ста. За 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 sorry sorry. Алуу come on навтер. За энийг уншаадах юу гэж биччихсэн юм бол та энэ дээр. Мм. За юу гэж вэ? Мм. Оо яна наад байш дотор чинь нaan чинь нaan чинь Яасан юу болсон? Яасан гэдэг байгаа юм бэ? Яасан нууц амрагтай болсон юм. Ба чи илчилдэ эн чинь. Нaan чинь за илч чи нааша чихээ өгч одоо. Гэхдээ наад байш дотор чинь байж тээ. Мистер хал хал умба тахара стебрел отахара бе тухари дууста энд хар хүм ат барал тахстгал гэр тухраш тгал ба анд бе имдэх тухсгал утгар бала хай хамбар стута бомбар ста бамбар кул кундрас тэр кундрагула тихар баш тблэг гэдэг эст бар хул хай бэр хэнэ хаяа. Тэгэхээр ихээс нүмж би зүүн тишээ чи баруун тишээ. За л зүгтаарай. Йоо би зүг чигээ мэдэхгүй шүү дээ. Зүг чигээ мэдэхгүй яана. Эцта яана харсан зүгргээ шаага явчих ёо. Алуу алуу одоох. Эргөө бистаг зүгтаачааг нь хараад байгаарай. Ёо ёо ёо. За л ёо өстө үнэр гэж янз шүү. Ийм сайхан нэгэд яагаад орхио явчихдаг вэ? Аа өстө янз янз. Хөөх гурил, өөх гурил. Ой ой өстө. Яста хоол шингэлээ хоол шингэлээ шүү. За эзэн чи одоо оо яана баагаын дүгсээ жаван бэ. Эй битта. Йоо ёо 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 тарилга хөдөлгөө ажиллаа. Ямар бүдүүн биста байж чи. Йоо ёо ёо толгой толгой толгой. Йоо ёо ёо. Яаж байгаа эргүү кичээ чи зам амаа хараач ёо. Туулаа. Өөг сүнс сүнс. Юу юу шаагаад байгаа юм бэ? Сүнс. Зурам та хоёрыг чи нөгөө арслан байцаа. Зурам яасан гэж шаагаад зурам яатсан үгцэн юм уу? Ашгүй дээ. Та та хоёрыг чи нөгөө арслан идээд тэгээд юу та хоёр чи байцаатай бингээс болоод шийтгүүлсэн юм шүү. Чи чи юугаа шаагаад байгаа юм бэ? Зурам биста чи гараал явсан шүү дээ. Тэгээ идүүлээгүй юм энэ чинь. Гэхдээ түрүү тэр чи үнэг үдтаа чинь надад захиа уншиж өгөөд та хоёр байцаатай бин хийж өгсөөс болоод арсланд идүүлсэн гэж шаасан та. Чи яас яаж байгаа гомн талгаа мод айцтаа шээ нэрэ. Наа чи чамайг тагтаа шаацсан байж тээ.